Hi guys, шинэ бичлэгтэй тавтай мэрэл. Тэгээд удаан хугацааны дараа 7 хоногийнхоо бичлэгийг хийж гин. За тэгээд одоо хичээл рүү явах гэж байна. Гадаа ямар ч гэсэн амар буруу орж байгаа. Өнөөдөр 100% буруутай юм байна лээ. Тэгээд шүхэр барайл явж өгөндөө. Сэнэс би өчтөрийн юм сармус хэлгүүлсэн. Өмнөх сармуснаас жоохон өмнөх сармусыг бодгож байгаа арай мэдэгдэхгүй байгаад тэгээ яг ийм сармустай болсон. Сургууль дээр ирчлээ. Одоохондоо бороо зогссон байна. Тэгээд амар үлсэж байна гэлс юм идэ. За ингээд хатуусаас бас амар гоё хоолны өнгөр өнөртэй. За нэг тийм шарсан дахин өнгөр өнөртэй. За тэгээ нөгөө хоолны дуртай хүн чинь ийм кимбап гэх юм уу нэг дээ юу юм чи дотроо юм тунаатай будаатай юмтай энийг зэн амар гоё юмтай. Тэгээ нэг мэд техник хичээл дууссан байсан. Тэгээд 2 мэдгээд ахиа хоол идчихсэн. За тэгээ ингээ 2 дахь өдрөө бичлэг хийдэг Баатар болол ээжсэн чинь бичлэгээ хийхээ ер нь мартчихад исэн. Тэгээ гадаа сууж нөгөө нэг жоохон цаг исэн болохоор драма үзээд тэгээ тэр хэсгийг жоохон бичсэн байна. Тэгээд ингээд энэс хойш миний 7 хоногийн бичлэг биш ингээд тайлтал бичсэн бичлэгнүүд байна. Энд болохоор миний шүдвдүүд амар хавтцсан. Тэгээд шүдээ авахулсан. Өвдөж байгаа шүдээг авахаар улам амар өвддөг гэсэн тэр яг үний юм байна лээ. Тэгээ маргааш нь шүдний имлэг рүүгээ явж нэрээ дээрцэн. Гэхдээ хацар шаарлцсан. Guys, шинэ бичлэгтэй тавтай морил. Тэгээд одоо хугацааны дараа ирж юм. Миний шүдвдүүд хөрцөн байсан байхгүй юу? Тэгээ одоо ингээд юу яцсан. Тэгээд шаарлцсан юм шиг байна. Тэгээ энэс гэр жоохон хавдартай байгаа. Тэгээ шүдэ ахуулсан. Шүдэ ахуулах нь хэр амар өвддөг юм бэлээ. За тэр чагаа тэгээд одоо энэ байрнасаа нүүхж юм. Одоо өнөөдөр 22 гэдэг чинь 2-нд нөхстэй. Тэгээд яг 1 жилийн дараа энэ байрнаас нүүж байгаа. 1 жилийн турш энэ байранд амьдэрсэн. Тэгээ одоо эндээсээ ярих бол уур газар руу нүгээд ийм 2 өрөөнд орчих байгаа байхгүй юу. Тэгээд өнөөдөр эдгээр байраа очиж харна. Тэгээд гэрээгээ хийн. Тэгээд өнөөдөр хамтдаа ямар байрыг бүгд очиж харцгаая. Би бол зурнаас яг харсан л та. Тэгээд өнөөдөр нэг амдаар очиж харъя гэж бодоод. Тэгээд энэ байрнаас явна гэсэн чинь нэг тийм ямаргүй юм шиг нэг тийм үлдмээ ямаа нүүмэргүй юм шиг санагдаж байна даа. За уг нь сөүл дотроо ингээд ёгтой хойрхон боломжийн байр л да. Тэгтээ заавал нүүх шаардлага гараа тэгээд хол нүүж байгаа. Тэгээд сургуулиасаа хол газар нүүж байгаа болохоор бас сургуулиасаа холт болохоор бүр надад амар хэцүү байгаа. Гэхдээ одоо яах вэ? Байраа үзчихэд би 4:30-аас шалгалттай. Тэгээд шалгалтаа хайлт хараад бэлдээд байж гин. Тэгээ шалгалтаа өгчөөд би маргааш хичээлгүйгээ одоо бол би 2 хичээл тахгүй юу. Тэгээд нөгөө нэг нь болохоор шалгалтаа авсан болохоор орохгүй гэсэн. Нөгөөх нь болохоор шалгалт авдаггүй тийм хичээл. Тэгээд ашиггүй маргааш хичээлгүй. Маргааш шивхээ гэхгүй. Тэгээд зуулчлалын газартаа ирсэн одоо юуруугаа явах чинь байрлалгаа хамтчиж үзэхээр явах гэж байна. Машинтай явна. За тэгээ нэг мэдсэн чинь нөгөөдөг чинь бичлэгээ хийх юм мартаад
Элхидийн сургууль дээр ирсэн байна. Тэгээд нэг мөсөн байрандаа орчоод гоё тогтжуулчаад тэгээд хом тоор бичлэг хий гэж бодлоо. Өөр бичлэгний гоё санаа байвал хэлээрээ. Тэгээд би байнга ингээд сургууль дээр байгаа бичлэгийг хээр сүлтээ бүр уйдаад өөрөөсөө залхаад тэр ч яг тэгээд хичээлээ тараад алхаа явж исэн чинь гадаа ингээ гал гарцсан байсан сургуулийн гадаа. Тэгээ яасан болоо гэсэн чинь машин шатцсан байна лээ. Хэрэг дуртай юм болохоор тэгээс бичлэг хийгээд авсан. За одоо амьдарч байгаа Bonroom-ыг танилцуулъя. Манайх болохоор 5 саяын 550-ыг төлдөг. Тэгээд нэг иймэрхүү яг нэг хүн амьдрахад яг тухтай гоё. Тэг ингээд чимдаа ментрэ хийх газар байхгүй болохоор ингээд ил байлгаад аюу хэцүү. Тэг намайг ингээд бичлэг хийх гэхээр нартал чимдаамч гарч ирээд нэг жоохон тийм сул талтай байдаг гэсэн. Тэгтээ гоё.